ойлгож байгаа эсхийг үнэлж дүгнэхэд бэрх байна. Тэгвэл санхүү эдийн засгийн их сургууль нийслэлийн 23 дугаар сургууль цахим сургалтаар асуудлаа шийдвэрлсэн байна. Санхүү эдийн засгийн их сургууль гэхэд ковидын үед захимаар 60,000 оюутандаа хичээлийг нь бүргэсэн байна. Энэ нь суралцагч хичээлээ ойлгосон эсхийг дүгнэх, дутуу ойлгосон бол давтах зэрэг давуу талыг бий болгожээ. Яг ингэж суралцагчийг хоцрогдуулах гонд бол үүлэн технологи ашигласныг ярьж байна. Сулаан хараад үзэх юм бол дэлхийд даяар нийт онлайн системүүдийн 96% нь үйлний шийдэл рүү шилжчихсэн, 94% нь 6% нь шилжилчихгүй гэж байгаа юм байна. Тэгвэл манай улсын хувьд хараад үзэх юм бол байдлын эсрэгээр 700,000 хүүхдийн хэдэн сая хандал дээр гэсэн манай систем бол асуудалгүй даах боломжтой. А энийг нь харин бид нэг бэлдээд өглөө төргийн дээрээ юу гэдэг бодлогоороо ч юм уу дотоодынхаа бүтээлийг дэмжиж хэдэн мемргүй байдлаар ашиглах хэрэгтэй гэж бодож байна. Сурагч төрч ханиад хүрч 7 хоног хичээлээсээ чөлөө авахад ангийнхнаасаа хоцорчдаг. Яг энэ хөлийг өөрчилж захимаар хичээлэх боломжийг нэг чиглэл салбар ям ажиллаж байгаа юм байна. Ямар ч үсэн үндэсний хэмжээ нэгдсэн баран байх ёстой гэдэг дээр бол бүх тал ойлгож одоо нэгдэж ажиллаж чадчихлаа. Хүүхэд хаанаас ч хизээч ямар ч одоо хэлбэрээр одоо гар утсч байдаг юм уу? За тэгээд одоо суурин компьютер, интернет ч байдаг юм ингээд ороход бүртгэлээ хийгээд одоо өөрийнхөө идэвхээ үнэлүүлээд заа магадгүй 6 сарын нэг ингээд хичээлийн жил дуусгатал бусад тахмаар сурсан ч юм уу бусад төрлөөс сурсан хүүхдүүдэд ижил хэлбэрийн агуулгаа судалчихсан дараагийн шатныхаа төвшөндөө суралцах боломжтой байх л энэ үйлдэлийг бид нар хөтөлөх ёстой гэж харж байна. Монгол улс өнөөдрийн хүртэл хууль эрх зүйн орчинд захим сургалт, захим боловсролын асуудлыг тусгаагүй юм байна. Харин одоо хууль эрх зүйн орчиноо өөрчлөхөөр ажиллаж байна. Тэгэхээр бодлогын хувьд бол бид нар энэ цахим сургалт, цахим сургуулийг эрх зүйн орчинд бол зөвшөөрё. Тэгэхээр энэ одоо хууль эрх зүйн орчны шинжилтийг бол энэ улсын тухайн хуулийн шинжилтээр оруулж ёо гэсэн ийм байр суурьтай хуулийн төслийн ижлийн эсвэл ажилд орцсон дизайн тахлаад ингээд явж байгаа. Тэр их хурлын энэ нууц цахим бодлогын байнгын орооноос бол бид одоо нээлж тус чуулганы үеэр засгийн газар чиглэл өгсөн тогтоолыг батлна. Тэгэхээр энэ тогтоол дээр бол эдгээр үүрэг чиглэлүүдийг бол засгийн газарт өгөө гэж ингэж одоо төлөвлөж тэгэхээр багшийн хөгжлийн төвүүдийг суулуудаар байгуулад багшийн хөгжлийн төвүүдийн ухаалаг орчныг бий болгоод багш нартаа цахим сургалтыг явуулах арга зүйн чиглэлийн одоо сургалтуудыг зохион байгуулах хэрэгтэй байна. Сардахлын улмаас 160 гаруй улс орон бүх шатны боловсролын байгууллагынхаа үйл ажиллагааг зогсоож 1.5 тэрбум суралцагч танхимаар хичээллэх боломжгүй болжээ. Эрсдлээ тооцож цаашид Монгол улс цахим сургалтыг зохистой хэмжээнд нэвтрүүлж чадвал боловсролын хүртээмж нэмэгдэх боломжтой энэ хилцүүлэгт оролцогчд илэрхийлж байлаа.